Person хөтөлбөртэй хавсарсан хөтөлбөр болох Twinkl, ESL Hub гээд хөтөлбөрүүдийг ашиглан дөрвөн чадварыг дөрвүүлэнг нь хавсран сайжруулах талаас нь сонирхолтой тоглоом тоглоод, дуу дуулаад хүүхдийг уйдаахгүй талаас нь англи хэлийг заадаг байгаа. Хичээлээ тараад явахдаа дараагийн хичээл дээр юу үзэх үү, хариад гялс даалгавраа хий гэсэн маш их хүсэл тэмүүлэлтэйгээр суралцж байгаа хүүхдүүдээрээ их бахархдаг, мөн хамтран ажиллан дэмжин суралцуулдаг эцэг эхчүүддээ бас их баярлаж явдаг аа. Өмнө жилийн 9 сараас явж эхэлсэн. Одоо 7 8 сар сурж байна. Манай багшийн заах арга барил сонирхолтой, бас дээрээс нь бид нарт найз юм шиг санагдаж ярьдаг учраас надад их таалагддаг. Бас маш их сонирхолтой хичээл заадаг учраас бид нар ойлголт ер нь өндөр авдаг. Би яг явж байхад эхлэхдээ ийм нүүрэнгүй биш байсан. Тэгээд энэ сургалтанд яваад нэг жил болох хугацаанд илүү өөртөө итгэлтэй, тод чанга дуугаар одоо хэлж чаддаг болсон. Ангидаа яг сурж байхад бол багш хэнийг ямар ч хүүхдийг аль болох бүгдийг оролцуулахын тулд бүхнээ зориулдаг гэж би боддог. Сонирхолтой байлаа гэх юм бол арай тийм баттгах тоглоом моглоомоор хийдэг. Тэгээд илүү дотно байдаг багшаасаа. Дотно харилцаатай байдаг учраас хичээлээ хийхэд илүү ойлгоход чанартай байдаг аа. Энэ сургалтанд явснаар миний англи хэл илүү сайжирч, дүрмүүдээ илүү сайн ойлгосон. Тэгээд одоо яг ингээд сургуульдаа ер нь нэлээн хичээлдээ нэлээн сайжирсан. Hello, my name is Tuguldur. I am 11 years old. I live with my sister and dad and mom. Тэгээд би одоо энэ Amelia English class сургалтанд яваад нэг жил гарантай болж байна. Тэгээд манай багшийн заах барил үнэхээр сонирхолтой гээд зурагтан дээр хичээл ороод тоглоод аймар сонирхолтой хичээл заадаг. Тийм учраас би энэ сургалтанд үнэхээр дуртай. Би 2024 оны 11-р сард Amelia English Club-д сурч эхэлсэн. Энэ англи клубд явснаар өөрийгөө илэрхийлж, үеийнхнээсээ арай давамгайлж суралцаж чаддаг болно. Би энэ Amelia English class-аас өмнө жил 2024 оны 9 сараас хойш явж байгаа. Тэгээ өнөөдрийн хичээл дээр бол бид хэд олон тооны үгнүүд их сурсан. Тэгээд манай багш бол маань бид нарт маш их сонирхолтой аргаар зааж ер нь бидний ойлгох түвшин өндөр дээгүүр гарч ангийнхнаасаа арай илүү түвшингээр суралцдаг. А энэ сургалтанд бол бид нартай ер нь их дотно болгодог, хүүхдүүдтэй хамт англиар ярина, гоё сонсно. Тийм болгоход их тусалдаг.